энэ мөнгө угаах терроризмтэй тэмцэх одоо шаардлагаар эрүүгийн болон тодорхой хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулах гэж ойлгож байна. А гэхдээ энийг ингээд яг тэдний хүснээр оруулж ирэх байнал та. Жишээлбэл тэд нар юу гэж байгаагүй мөнгө угаасан байвал хөрөнгөний хураа гэж байгаа шүү дээ. Эрүүгийн хуулийн дээр хөрөнгөний хураах тухай ороог. А тэгсээр нэг аж ахуй нэгжүүдийг дарамтлал хайсан байнал та. Татвар төлөгч хувь хүн гэж. Тэгэхээр жирийн иргэн гэсэн үг. Хуулийн этгээдийн удирдах гэж ан захирал юм шиг байна. Гүйцэтгэх албан тушаалтан гэхэр нягтлын юм шиг байна л да. За татвар төлсөх зорилго зайлс хийсэн 300 мянган төгрөгнөөс дээш хэмжээний татврын орлогоо мэдүүлээгүй эсвэл тийм орлого эд хөрөнгө бараа үйлчилгээгээ буруу мэдүүлсэн бол 5 жилээр одоо шорон төрёл гэж. Би бол энийг зүгээр шулуухан л хэлчихэ. Мөнгө угаах гэдэг чинь миний ойлгожоор бол хар тамхи хүний 8-аа зэвсгийн 8-ааны мөнгийг одоо шударга зорилгоор юм шиг оруулж байгаа юм хэлж байгаа шүү. А татвар гэдэг бол аж ахуй нэгжийн одоо тэр хувь хүн ч байна уу, албан тушаалтнд ч байна уу, хувь хүн олсон орлогоо олон төмөнд мэдээлээд өгөөд төр төгсөн үүргийнхээ дагуу хураалгах ёстой. Өгөөгүй л өгөх ёстой. Өгөхийг шаардах ёстой. А харин шорон төгс ёстой. Ийм л заалт ингээл манайхаа оруулаад гэдгээ. Ер нь бол энэ хонгилгээд байгаа юм чинь хоёр юм байдаг шүү дээ. Хүнийг ингээ янз бүрээр гүтгээл, мөрдөн байцаалтанд одоо шалгаал, хэвлэлээр бахан балбал, гарахгүй болохоор нь хүн нэг юм чи иргэн олдно гэл. Аж ахуй нэгжийг нь хувь хүнийг нь ингээд цаасан мөхөөгөө явчихдаг. Тэгээд тэгэн гутаас үлдээ тамх өгөө явчихдаг. За энэ тамх нь хууль ёсны байна, хууль ус байна, шударга ус байна. Нөөтийн албан татвараа бид нар 2500 аж ахуй нэгжийг эрүүгийн эргэтэн болгоо суужсэн шүү дээ. Миний санджаагаар. Тэгэл эн чинь нөгөө эдийн засаг царцлаа, санхүүгийн байдал хүндэрлээ гэл ингээд явжсэн л да. Тэгэхээр би миний асуух гэж зүйл яг одоо энийг хийн гоо тэгэл мөнгө угаах терроризмтэй одоо нөгөө саарлж их салтаасаа гарах уу? Гарч чадах уу? Энийг нэгдүгээр тусмаар. Хоёрдугаард нь мэдрэе ойлгож байгаа тэр нөгөө хойд солонгосоос болоод би чинь саарлж их салтанд орсон шьд. Ажилчт нь гарцсан гэж байгаа. А миний сонссноор бол ажилчтаас гадна өөр юмнуудаас болоод хойд солонгостой ямар ч юм байдгийг илэлж болохоор юмнууд байдаг юм шиг ба. Тэр юмнуудаа шийдсэн үү? Би одоо энэ ажлын дэд хэсгийнхэн бас одоо тодорхой хэлмээр байна. Яг хуулинд өөрчлөлт оруулах тэгэл бид нар хүснээр нийж болно. Гэхдээ аж ахуй нэгжийн одоо тэр юугаар болоо ингэж татвар төлөгч хувь хүнээр нь хуулийн этгээдээр нь нягтлангаар нь ингээд ийм өндөр ял өгч болохгүй ах уу? Би бол энийг бол буруу гэж бодож байна. Мэдээж мөнгө угаах зорилгоор ашгаа одоо ашиг биш юм да одоо хууль ус орлого хуулийн дагуу юм шиг бичээд а тэр хуулийн дагуу юм шиг бичсэн зүйл нь өнөөдөр татвараа төгс өгсөн ч гэсэн хууль ус гэдэг нь олсон бол орлогыг хурааж авч болно шүү дээ. Би бол тэгжэл хараад байгаа. Хууль усаар олсон орлогыг одоо хуурамчаар тэгтээ яг номын дагуу дүрмээр бүтсэн ч гэсэн энэ бол хуулиар хоригдсан бараа үйлчилгээ гэдэг юм уу, хуулиар хоригдсан одоо жишээлбэл тусгай зөвшөөрөлгүйгээр олсон одоо энэ дээр хуулийн дээр байна л да. Үнэт металл, үнэт чулууга одоо компани орлого гэж хэлээд хуулийн дагуу төлцсөн. Гэхдээ тусгай зөвшөөрөлгүй үлдсэн бол тэр орлогыг нь хурааш та. Энэ чинь мөнгө угааж байгаатай адил байна, тусгай зөвшөөрөлгүй гэж. А харин энэ зүгээр байгаа энэ юугаа ингэ татварын явмаараа ингэж оруулаад Захлаад энэ зочид танилцуулчихъя. Улсын хурлын гишүүн мөнгө цэцгийн урилгаар Дорногов аймгийн Их Хэт сумын засаг даргын тамгийн газрын албан хаагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэд улсын хурлын гишүүдийнхээ нэр өмнөөс ажлын өндөр амжилт, эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсээр байна. За хэн хариулах уу? А? Сайн зөрөг дарга хариулах гэж байна уу? Хэддүгээр микрофон байна? 85 дугаар микрофон за. За баасан хүү гүшүүний асуултанд хариулъя. Үндсэндээ эрүүгийн үйлдэлийн ерөнхий анги дээр гимтрэг үйлдэж олсон хөрөнгө орлогыг хураах асуудал бол одоо байж байгаа. Энэ тусгай ангид заасан хэсгээс үл хамааран гимтрэгийн замаар олсон гимтрэг
үүлдэхэд ашигласан энэ зүйлүүдийг бол одоо аль бай төрлийн тусгай ангид заасан бүх гэмтэр бүтээр гим буруутан тогтоогдож ял хариуцлага хүлээсэн тохиолдол бол хураахаар байж байгаамаа. За энэ татварын та холбоотойгоор за таны хэлж байгаа бас зөв мэдээж бас тодорхой одоо Мансур Уфад сэтгэнөлөөд бодсоч гэдэг юм уу тодорхой төрлийн бизнесүүдийн одоос олсон хуйлус одоо бизнесүүдээс олсон орлогыг бас цэвэр болгох зорилгоор одоо мөнгө угаахын асуудлууд бас гардаг. Гэхдээ татвараас зайлсхийх гэмтэргээс тэр нуусан орлогыг бас эргээд бас хууль ёсны болох үйлдэлүүд нь өөрөө эргээд бас мөнгө угаах гэмтргийн бас суур болоод байгаа юм аа. Аа тэгэхээр бас фатвас өгж байгаа зөвлөмж маань юу гэхээр татвараас зайлсхийх энэ санаатаагаар зойлсхийх одоо зориуд одоо зайлсхийх энэ асуудлыг гаргахгүй байх хууль эрх зүйн хариуцлага талаас нь бас хууль эрх зүйн орчноо бүрдүүлээ. Ингэжж бас энэ цаашдаа бас татвараас зайлсхийх гэмтэргээр дамжаад мөнгө угаах гэмтрэг бол гарахгүй байх юм аа гэдэг энэ одоо асуудлуудыг бас одоо тавьж байгаа. Энэ ингээд зориуд гэж байгаа гişүнэ. Энэ дээр бол зүгээр нэг техникийн алдаа гараад татвараас зайлсхийх асуудал биш. Зориуд өөрөө санаатаагаар зориуд буруу мэдээлсэн бол энэ өөрөө эргээ татвараас зайлсхийх гэмтэрэг нь бас мөнгө угаах гэмтрэг юм бас суур болцгүй учраас энэ бас хариуцлагын асуудлуудаа эргээд анхаараа гэсэн энэ одоо зөвлөмж бас байж байгаа. За бас өгшө тодорхой. За би үгүй манайх эрүүгийн хуулийн дээр татварын асуудлыг зохицуулсан. Саарлж эксаалтанд ороход энэ татварын хуульчин болохгүй нэ гэдэг байдлаар бидний санкцанд оруулаагүй шүү дээ. А миний хэлж байгаа юм бол ганцхан зүйл байгаа. Одоо жишээлбэл юу гэдгийг хар тамхины эргээ одоо хар тамхины эргийг өнөөдөр барилгын гэж худлаа хэлээд татвар төлсөн бол тэр оруу өгсөн орлогынч тэр ёо одоо хураагаад шийдэд явах ёстой. Гэтэл зүгээр аж ахуй нэгж байгуулгын бичиг баримтаа одоо юу яасан зөрчсөн за одоо юу гэдгийг нэг тодорхой хэмжээгээр тэг зайлсхийсэн зайлсхийх гэдэг нь өгөөгд хугацаанда өгөөгүй гэдэгтэй л адил сонсогдж байна л доо. Хуулийн чинь шууд үгээр нь орчуулдаг л да. Утгаар нь биш. Зайлсхийх гэж үг яваад байгаа байхгүй. Та дуудсан хугацаанд ирээгүй гэл тэгээ нөө хонглоор явна л да. За нэмч хариулт өгөөр. Одоо эн чинь бол бид нар зөвхөн мөнгө угаах, терроризмтэй тэмцэхтэй холбоотой хууль баталж байгаа болохоос татвартай холбоотой ямар нэг асуудал яггүй шүү. Энэ хууль зүйн байнгын орон дарга Нямбатар дарга энэ дэр нэг хариулт өгөөч. За Нямдорцэд. Гойгой наа чинь болвол энэ хэргийн өнг тодорхойлох зүйл анги олох шийдэх гэдэг чинь нарийн баримтан дээр тулгуурлаж яаж хэрэглээний явцад нэг талдаа гарч шийдэгдэг асуудал шүү дээ. Ердийн татвар нуусан гэрэг татвар нууснараад явна шүү дээ. Тэр нуучихсан татврыг чинь тэр террорист ажиллагаа руу явуулчихсан болвол наадхтаа чинь л очиж холбогдно шүү дээ. Наад үйлдэл болгоны чинь эрэвгүй хууль бичиж болдгоо маа Ганбаатараа. Шалгаж яаж, нутлж яаж, төдөн төгөргийн татвар нуусан байна. Тэрийг ийм бүлгэллийн санхүүжүүлэлтэнд ийм дансаар явуулсан байна гэдгийг нутлж яаж тэгжээж наадах чинь террорист үйлдэл болдгийм аа. Наадах чинь нарийн мэргэжлийн хуульчдын баримтаар шалгаж тогтоож яаж зөвлөлтчлийн ундаг асуудал аа. Үйлдэл бол... За, даваасрын гүшүү.